Хамтдаа мэндчилгээ Монголчууд онлайн радио Ая дуун бэлэг үргэлжилж байна. Ая дуун бэлэг маань алс хол Солонгос улсыг зорин чиглэж байна. 고객께서 전화를 받을 수 없습니다. За, шууд салгаж явах шиг байна. Ажилдаа байгаа юм болоо. Та олон улсын дуудлага хийцээ минутын төлбөр олон улсын тарифаар бодогдох болно. Байна уу? Байна. Аа, байна, сайн байна уу? Хонгорзул эгч үү? Тийм байна. За, таны сайхан өглөөний мэндийг хүргье. Цовоо цойлгон эрч хүчтэй шинэ өглөөг сайхан угтав та. Сайхан угтлаа, баярлалаа. За, таны ажил амьдрал тавтай сайн байна уу? Сайн байна. Яг одоо би таны төрөлх эх орон болох Монгол улс нийслэл Улаанбаатар хот утастай мэндчилгээ монголчууд гээд онлайн радиогоос тантай шууд холбогдож байна. Аа, за. За, өнөөдөр бол хөрс цэнхэр дэлхий дээр хүмүүн заяаг олож аз жаргал баяр хөөрийг нартад урлах гэж амиа хувааж төрүүлсэн ичийхэн хувь тавилангийн бэлэг хайр дүүрэн аз жаргалтай туссан гэгээн аавынхаа алдрын титэм аз жаргалын цэцэг болж хүний орчлонд мэндэлсэн хамгаас хайртай найз, хамгаас хүндтэй эгч Хонгорзулдаа хөрс алтан дэлхийд мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэж, үргэлж бусдад гэрэл гэгээ түгээж, үргэлж бусдын зүрх сэтгэлд хайр дүүргэж явдаг цайлган цагаахан сэтгэлтэй эрхэм дотны найз, хайртай эгчдээ энэ ертөнцийн аз жаргал хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсье. Нар элсэн шаргал намрын энэ өдөр хайртай бурхдаа баярлуулж орчлонд ирсэн гэрэлт өдрөө хэзээ ч мартахааргүй сайхан тэмдэглээрэй. Тандаа маш их хайртай юм шүү. Алс хол хүний нутагт бие сайн бодож яваарай, та минь баяраа сайхан тэмдэглээрэй гээд эрхэм дотны найз, хайртай дүү Энхжаргалынхан зүгээс таны төрсөн өдрийн баярыг тань ая дуугаар мэлааж ая дууны бэлэг илгээснийг уламжлахаар бид ийнхүү тантай холбогдсон байна. Байна уу? Байна. Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? За, тэгэхээр эх нутгаас нь хайртай дотны найз дүү Энхжаргалынхан зүгээс таны төрсөн өдрийн баярыг тань мэлааж ая дууны бэлэг илгээснийг хүргэхээр бид ийнхүү тантай холбогдсон байна. Аа, за, баярлалаа. За, тэгээд Хонгор их хайртай эгчийн минь амьдралын өдөр бүхэн аз жаргалаар дүүрэн ажил хөдөлмөр нь амжилт холилдоор бялхаж явах болтугай. Харь улсад бие сайн бодож яваарай. Тандаа маш их хайртай юм шүү. Үргэлж гэрэлтэн гийж яваарай гээд таны төрсөн өдрийн баярыг тань мэлааж Монгол улсын гавьяат жүжигчин Энхзолын уран бүтээл гэрэлтэж амьдраарай дууг танд хүндэтгэн зориулсныг хүргэе. Та утсаа барьж яваад ая дуугаа хүлээн аван сонсно. Аа, баярлалаа. За. Ингээд хайртай дүү Энхжаргалынхан зүгээс зориулах хүндэтгэлийн аялгауг яг одоо уламжлан хүргье. Амьдраарай. Хэвлэг номон хоолойд нь дэлхий бүгэлэгдэж, энхрийд хоёхан гаранд нь орчлон урлагдаж, энэрэл хайр аз жаргалын дэдийг амтлаж, энэ орчлонгийн хамгийн гайхамшигтай гэрэлт ирээдүйг нартад урлах гэж хүний орчлонд мэндэлсэн хамгаас хайртай дотны найз, эрхэмсэг эгч Хонгор Зулдаа нартад мэндэлсэн гэрэлт өдрийн мэндийг хүргэе. Хайр энэрэлийн дуугаар хорвоог зөөллөж, хайртай бүхнээ баярлуулж ирсэн энэ гэгээн өдрөө та минь сайхан тэмдэглээрэй. Мөн хайр улсад биеэ сайн бодож яваарай. Тандаа хязгааргүй хайртай юм шүү гээд алс холоо Солонгос улсад суугаа дотны найз, хайртай эгч Хонгор Зулдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж, дүү Энхжаргалынхан зүгээс зориулсан хүндэтгэлийн бэлгийг бидний хүргэлээ. Ингээд Хонгор Зул эгчтэй өргөн холбогдъё байна уу? Аа байна. Сайн байна. Баярлалаа. За, тэгэхээр яг одоо энэ мөчид эрхэм дүү Энхжаргал нь биднийг сонсож байна. Дүүдээ юу гэж хэлэх вэ та? Жаргалтай баярлалаа. Дүүдээ хайртай шүү. Гэр бүл нь эрүүл мэнд сайн сайхан амжилт бүхний хүсэн ерөөе удахгүй Монголдоо уулзъя гэж хэлье. За, ерөөл буян бүхэн дэлгэрч явах болтугай. За, тэгээд аз жаргал баяр хөөрөөр дүүрэн өнөөдрийнх нь төлөвлөсөн бүхий л ажил үйлс амжилтаар дүүрэн ундрах болтугай. Энэ өдрийг аз жаргалтай баяр хөөртэй хэзээ ч мартахааргүй сайхан тэмдэглээрэй. За, маш их баярлалаа. Та бүхэндээ ажлын амжилт хүсье. За, гялалаа. Энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй, сайхан баярлаарай. Мөн алс хол хүний нутагт биеэ сайн бодож яваарай. Баяртай. За, баярлалаа, баяртай. Утастай мэндчилгээ монголчууд онлайн радио, тэгэхээр энэ цагт бид алс холоо Солонгос улсад суугаа Хонгор Зул эгчтэй ийнхүү холбогдож дотны найз хайртай дүү Энхжаргалынхан зүгээс хүний орчлонд ирсэн гэгээн өдрийг нь хайрын аялгуугаар хөглөж өгснийг бид ийнхүү уламжлан хүргэлээ. Ингээд энхрийн хайртай дүүд нас эргэх хорвоогийн аз жаргал амьдралын хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсэн ерөөе.